Нэг цаг элдээл нэг цаг хэлж тий. Жоохон том болчих. А чи одоо 16 мянга дахь нь үү те? Тэгсэн баха, одоо бараг төгсөж байгаа шүү. 16 мянга гэсэн. Аа. За. Чи хүнд хэлэхгүй шүү за. За, би хэзээ нэг юм. Яа л доо хааны наж хүн штэ. Ингэсэн гэж чинь заяа. Сая нөө Сөө Медиа Cinema Next нэг Dolce ажиллагаа гэдэг уран сайхны кино гарсан шүү дээ. За, тий. Тэгсэн чинь надтай хамт чаталдаг байсан нэг Болдоо байдаг шүү. За. Надтай хамт үзье гэж хэлсэн шүү дээ. Тий. Тэгснээ намайг ханьснаа. Сараатай үзсэн байвал яах вэ? Йоо. Аймар уу? Аймар хөө, аймар байлгүй яадгийн. Би бараг 24 цаг уйлсан. Тэр битгий хэл. Чи гайгүй. 10 йогийн Янжмаа байдаг шүү. За, тий. Янжмаа чинь бүр Болдоо руу бүр меншэндсэн байгаа юм чинь. 2 сарын 14-нд Сакура гэ буудал дотор хамгийн аймар нь хайртайгаа дойлж ажиллагаа үзэв. Ямар ичдэг юм бэ? Эдгээр нэр ямар ичдэг юм бэ? Тэгээ ийм юмнууд нь төрүүлээд нөхөрт гарчих юм л та. Чи бид ажилдаа дуртал ингээл гэрийн махбод салахгүй байгаа бол чи бид гарвал доолж байтгаа л олон. Хөөш. Чи хамгийн аймар заяа. За. Манай нөө дотуур байранд бас гүе байдаг шүү дээ. За. Гүе чи бүр. Яасан юм? Яасан? Чи бүр бидэд инээд чи хүрээд байгаа. Өө тэр эдгийн илгийн. Тийс балаа болсон. За, яасан юм бэ тэгээ яриач тээ. Саяхан л миний араас цэцэг өгөөд хойлоо гүйжсэн шүү дээ. Тэгсэн чи хамгийн аймар нь нөө нэг Солонгоо байдаг шүү дээ. За. Солонготой үзсэн байвал яг хөө. Зүгээр нэг нохой дагуулсан Тэр боо байсан. илгийн тэр бүр багын тийм шүү дээ нэг бацаа. Тэр надад үнэхээр таалагддаг. Би анхнаасаа үсээ тэрийг аймар тийм шалиг бой гэж бодож таалаад яадгийн чи таалаад яадгийн тэр. Чинь гайгүй. Хамгийн аймар нь манай доод курст байсан Тодгийн шүү дээ. Тэр чинь нөө манай үеэл нараа руу бичсэн байгаа юм чи. Тэр илгийн юм бодлоо ёо. Хэлвэ ёстой цус ойртох юм нээрээ. За гарсан. Тэгсэн чинь хамгийн аймар нөө Нараа чинь бас боловсролтой тулд тоогоогүй байгаа юм чи. Бэт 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 бэт. Наа чи гайгүй заа. Хөө тийм сонс. Тэгснээ бүр яасан бэ чи? Бат-Дэлгэр байдаг шүү дээ. За. Бат-Дэлгэр манай байрны дарга байсан. Тэгээ за тий. Тэгээ тэр хамгийн аймар нь заяа. Манай бэр жич жалам гэж шүү дээ. Ахын эхнэр. Тэр хоёр чинь таарах юм шиг байна. Уулын цэцэг боловч улаан цэцэг ховор юм шүү. Бүх IPTV-ээс тоолчийн ажиллагаа үзвэл ямар вэ гэж. Ёо. Ёо, жич жалам тоолоо юу? Хамгийн аймар нь. Өөш тоогоо тэр чинь хөөе. Бас өмнө кино үзсэн байсан шүү. Одоо харин одоо ингээл Хөөш найз хөөе жижигхэн хөөе энэ хараа. Мантуу боллоо наа чи. Хөөш тэрнээс гадна асуудал юм. Одоо нэг цагаан нуун сараар яасан хийсэн хүнтэй болохгүй бариу гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэр Би нэг арга олцсон. Одоо ороод юу биш Sky Media, DD, Look TV, одоо Sky Go юу гэдэг бүгд нөрөө нь ороод энэ манай найз залуу гэ бид нар долж ирэн заач гэж. Болж байгаа юм уу да болж байгаа юм уу. Должир нь бас юм бичээд үзэл. Тэр нь бас харваас хүн чанартай юм шиг үлээ. Тоолж бас жоох доошоо гэж магадгүй юм шиг. Доошоогүй юм байх вэ. Йоо. Яаж Хүүшээ наач. Хов сонсохоор яг хуруу ингээд ингэчээд тийм хүчиг тавьчаад тийм. Яасан чи тэр одоо Э чи энэ гурлаа аваач. Бас хов базаа сууч тийм ааш тийм. Хана хүртэл чигтэй гэж ээжүүд хэлдэг байхгүй. Биш найз хамгийн аймар нь штэ. Одоо сая нэг бүх IPTV-д орсон штэ. Одоо энэ салсан X чинь бүгдээрээ нийлээд цагаан сарын дараа хийх юм олдохгүй налаасаа урт тавар штэ. Бүгдээрээ тэр киногоо үзэх юм байх доолж ажиллагаа уран сайхны киногоо. Тиймэрхүү юм тэгээ төрүүлээд таны ажилтай болох тийм. Йоо, цагаан сарын ажил нэр үнэхээр барагдахгүй гэр орноо зэрэглэн ажилласан. Сая арай хийж нэг юм үсээл будаж амжлаа хөө. Харин тийм мэжээс айгүй эсэг үнчиг болсон биш. Йоо найз нь 11 дахь хавиргаа авахулчихсан. Тулаад байна уу? Биш. Хоёулаа үзэх юм уу? Оо яах вэ тэгэхээр Тэгэхээр ажиллагаа уран сайхан. Тэгээ одоо үзсэн чи яадаг юм? Үгүй би энэ IPTV өөрийг нь үзчихмээр байна. Энд өстой тийм. Зоригтойгоо хамт л яваа да айгуу. Найзтайгаа нэг найзгаа авчаач гээд ороод ирэх үедээ за одоо их сонсгосон нөх. Чи юу бодоод байгаа юм бэ? Должин одоо шээсэн юм бэл. Яа, одоо хоёулаа юу яая? Цагаан сараар гол жингээ бариад тэр нэг доожи дээр гардаг тэр нэг мандах гээд жүжигчин бид шүү дээ. Болон яг тэр шиг гоё хавиргагүй юм шиг болчмоор байгаа. Болсон. Их буузаа тавьсан юм уу? Болно шүү дээ. Одоо би гурил мурлаа авсан. Яа, би Баатрыг хоцсож Үгүй ээ нэ. Багын тийм хөгжилтэй байсан юм аа тэр бүр. Хамгийн аймар манай эгч рүү биччихсэн гэх юм аа. Тэр үед дааш доолж ярьсан гараагүй байсан байхгүй. Йоо, өө чи яаж хэлдэг даа юм бэ? Үгүй сэтгэл санаа аймар сонин болчихлоо. Сонин. Түр мөч болж. За болъё болъё. Арай л хэтэрлээ шүү дээ. Тэнэггүй Чи над хэрэгтэй юм шиг. Яа. Нэ хов сонсохоор ингээд лайк гэмүүлж.